Хей, сайн байцгаана уу? За та яг одоо илүү оросоо хүлээн авч үзэж байна. Өнөөдрийнх нь дугаараараа бид нар яана ийм ээж байдаг гэж арайч те яаж чадж гэнэ гэсэн нэг ээжийн тухай ярих болно. За мэдээж та илүү оросоогийг анх удаа сонсож байгаа subscribe дарж бидэнтэй нэгдээрээ. За мөн байнгын сонсогчдоо маш их баярлаа гэж хэлье. За энэ эмэгтэй бол ерөөсөн ингэсэн ба. 18 жилийн өмнө 3 нялх хүүхдээ нөхөртөөгөө хаяад явсан. Тэгээд одоо 18 жилийн дараа энэ эмэгтэй хөхний хорт хавдар туссан гэдгийг мэдээд хаалгаанд орох болсон. За энэ эмэгтэйд бол одоо хаалгааны мөнгө төлөхөд зардал байгаагүй учраас гинт юу илээ? Би чинь 3 хүүхэдтэй илүү. Нэрээ одоо тэд нар чинь насанд хүрсэн. Би эднээс мөнгө гуйж болно гэд хаалгааны зарлаа 3 хүүхэд экс нөхөртөөгөө холбогдоод гуйсан байгаа. За хамгийн муухай нь юу ийсэн бэ гэхээр энэ эмэгтэй 18 жил нөгөө хайртай залууга дагаад зүхтаад явах хоорондоо 3 хүүхдээ яаж байгаа бол ийж байгаа бол гэж нэг ч эргэж тойроогүй, огт холбоогүй, сурах чимээгүй алга болсон. За ингээд нөхцөл байдал яаж үүснээ хэдүүлээ одоо олж мэдцгээе. За энэ эмэгтэйг Жов Юна гэдэг. Жов Юна 18 жилийн өмнө дурлал залуутайгаа амьдрахаар шийдэж 3 нялх хүүхдээ нөхөртөөгөө хаяад зогтсон юм. За би цаашдаа энэ Жов Юнагийн хамтран амьдрагчийг дурлалт залуу буюу дурлалт эр гэд яриад явчих. За гэтэл энэ эмэгтэй бол хорт хавдартай гэдгийг мэдээж эмчилгээний зардлаа төлж чадахгүй байсан учраас гинт 3 хүүхдээ санаад тэдэнтэйгээ холбогдож эмчилгээний зардлаа төлж өгөхийг гуйжээ. Жов Юнатай хамт зугтсан дурлалт ир нь 18 жилийн дараа түүний экс нөхрийн өмнө сүгдэж суугаад хорт хавдрын хагалгааныхын зардлыг нь төлж өгөхийг гуйсан. За дурлалт ир нь бол одоо Жов Юнагийн экс нөхөрт одоо хэлэхдээ ингэж байгаа байхгүй юу? Сүгдэж суугаад өмнө чи 3 хүүхдээ ятгаад ээжтэйгээ ирж уулз гэд хэлээд өгөөч. Тхөө тэгээд одоо ингээ хүүхдүүдээс ингээ мөнгө аваад энэ Жов Юнагийн эмчилгээний зарлыг төлөөд өгөөч гэж гуйдаг. За тэгэхэд экс нөхөр нь бол Жов Юнагийн одоо хорт хавдар туссан уу үгүй нь бол одоо надад ямарч хамаагүй шүү дээ гэж хэлээд яваад өгдөг. За Жов Юна хөхний хорт хавдраар одоо өвчлсөн бөгөөд энэ хавдар нь үлрээс эцсийн шатанда орсон юм байна. Хэрвээ тэр хагалгаанд орохгүй бол үхэх юм байна. За тэгээд Жов Юна болон түүний одоо дурлалт ир хоёрт одоо ямар ч мөнгө байгаагүй бөгөөд энэ хоёр бүр аргаа барсандаа хаяад явсан 3 хүүхэд болон экс одоо нөхрөөсөө мөнгөний тусламж хүссэн байна. Яана ямар ичдгүн бэ тий. Тэгэд энэ хоёр бодохдоо ингэж хэлж байгаа байхгүй. За хүүхдүүд нь одоо насанд хүрсэн. Тиймээс ээждээ мөнгө өгөх бол одоо боломжтой болсон гэж бодсон баг. Жов Юнаг эмнэлэг твтэж байх хооронд нь бол одоо түүний дурлалт ир 3 хүүхдийг нь олж уулзаад ингээ мөнгө гуйсан байна. За тэгэхэд бол 3 хүүхэд нь ээжтэйгээ уулзахаас шууд татгалцсан бөгөөд мөнгө өгөхийг хүсээгүй. Ийм байдалтай нүүр тулсан Жов Юна сэтгэлээр унаж урам нь хугарсан. За Жов Юна бол ярихдаа ингэж хэлж байгаа. Хүүхдүүд бол надад хэлэхдээ бид танд өртөө биш ээ. Харин та биднийг хаяад явснараа та бидэнд өртөө шүү дээ гэж ингээ хэлсээ. Тэд намайг ийм хүнд өвчин туссан байхад над дээр ирсэнгүү, намайг авч хилцсэнгүү гэл амар ингээл уйлдаг. За хэдийгээр энэ эмэгтэй хүүхдүүдээ баг байхад нь хайж явсандаа одоо өөрийгөө бол буруутай гэдгийг мэдэж байгаа ч гэлээ 3 хүүхэд нь энэ олон жилийн дараа өөрт нь бол одоо ингээд туслахгүй байгааг ээжигээ гэж одоо хүлээн зөвшөөрөхгүй байгааг одоо энэ эмэгтэй ойлгохгүй байгаа байхгүй юу? Яагаад тэд нар намайг хүлээж авах хэвээр тэд нар миний эмчилгээний зарлыг төлөх хэвээр би тэдний ээж энтер гэж энэ эмэгтэй бол тийм ойлголцтой байгаа юм бэл. За ингээд бол Жов Юна нэг эвлэрүүлэн зуучлагч хөсөлж аваад тэгээд хүүхдүүд рүүгээ тэр зуучлагчаар мессеж бичүүлсэн байна. За энэ хятадуудад бол одоо эвлэрүүлэн зуучлагч гэдэг нэг үйлчлэгээ байдаг юм билээ. За манайхнаар бол би танд товч бөгөөд тодорхой ярих юм бол нөгөө телевиз дуудана гэж ярьдаг шүү дээ бид нар. За ерөөхдөө тэр телевиз л гэж ойлгоч. Дунд нь нэг сурвалжлагч нөхөр яваал зураг авалтын бага дагуулаад ингээл эвлэрүүлэх гээл юм биш тийм биш нөгөө хүн чинь тэгж штэ ингэж штэ гэдэг ингээ явдаг юмыг бол эвлэрүүлэн зуучлагч гэж хятадд ярьдсан байна. Ийм үйлчлэгээч айгүй одоо газар авсан их байдаг юм билээ. За ингээд энэ эвлэрүүлэн зуучлагч бол одоо хүүхдүүд рүү мессеж өгсөн байгаа байхгүй юу? Жов Юнаг одоо ойлгож аваад за одоо иймэрхүү байдлаар мессеж өгчүүд болох юм байна гэд. За тэгэхэд бол одоо түүний 3 хүүхэд нь тэр мессежийг уншиж аваад ямар бодлогогүй ухаангүй тэнэг зүйл ярьдаг юм бэ гэж дургуулсан байна. За ингээд эвлэрүүлэн зуучлагч бол энэ Жов Юнагаас асуудаг. За хүүхдүүд чинь таныг ер нь яагаад ингэтлээ үзэн яддаг юм бэ гэхэд бол тэр хэлсэн ба.
За намайг ингэж хүнд өвчин туссан байхад тэд надтай ярилцахыг хүсэхгүй байгаа. Надад үнэхээр хэцүү байна уу тий. Заримдаа би бүр одоо энэ эмнэлэг твтэж имчилгээ хийлгээж болиё гэж боддог. Ингээд ирнэ үхсэн дээр юм байна гэж би боддгоо. Хүүхдүүд маань намайг авч хэлцэхгүй. Ер нь тий миний имчилгээний зардлыг төлөхгүй намайг өхүүлэхийг хүсэж байгаа бол би бол одоо тэдэнд яаж өхөхээ харуулнаа тий. Би бол имчилгээ хийлгэхийг хүсэхгүй байна гэд ингээд хуйлдаг. За хүүхдүүд нь хаяад явсан ээжигээ хүнд өвчтөй байхад нь те эмчилгээний зардал өгсөнгүй гэж гомдсон уу? Эсвэл одоо тэр Жов юуна те үнэхээр өгөхийг хүсэхгүй байгаадаа ч юм уу? Үнэхээр гашуудан гэд ингээд уйлдаг байгаа. За эвлэрүүлэн зуршлагч бол түүнийг бол ингээд тайвшруулад аргацсан. Тэ одоо тайвшрах хэрэгтэй тэ одоо ингээд өвчтөй юм чинь за ингээд битээ хамаагүй ингэж огцон сэтгэл хөдлөлтөй автаа гэж хэлдэг. За Жов юунэ болон түүний дурлалт эр хоёр бол эвлэрүүлэн зуршлаж хөлсөлж авсан учир нь тэ мэдээж нөгөө гурван хүүхдүүдийг нь ятгах нь за ингээд энэ гурван хүүхдээс яаж мөнгө салах уу за яаж ээжтэйгээ ирж уулзуулах уу гэдэг л ерөөсөө гол зорилго байсан. За бас ээжийнхэн сэтгэл санаа маш хүнд байгааг бас одоо дамжуулж хэлхийг бол одоо хүссэн байна. Ингээд эвлэрүүлэн зуршлагч ингээд зургийн багаа дагуулад том охиныг нь очдог. За тэдний гэрт нь бол ороход том охиныхын нөхөр нь одоо тэр зураг авалтын багийнханд уурлаад тий одоо манай гэрээс гар ёо ингээд зураг авалт хийхгүй гэж шууд хөөсөн. За ингээд эвлэрүүлэн зуршлагч бол нэг янз бүрээр үзэж аргалж байгаад бол одоо ингээд тэднийд орсон байгаа. За ингээд чи Жов юунагийн том охин мөн үү? Ээж чинь ингээ хорт авдартай болсныг ер нь мэдсэн үү өнтер гэл ингээ асуулт асууж эхэлдэг. За тэгэхэд бол том охин манахаас гар би ярилцлага өгөхгүй гэж хэлдэг. За ингээд бол яг нөгөө мань хүн бол одоо чаргуусалдаж хөөцөлцөөр байгаа л эднэрээс чинь ингээд ярьслага авчиж байгаа байхгүй юу. За тэгэхэд бол нөгөө том охин ингэж хэлж байгаа. 18 жилийн өмнө манай ээж те өөр эрийг дагаад гэр бүлээ хаяад явхад те бид бол аз жаргалтай амьдарч чадаагүй. За аав 3 хүүхдээ тэжээхийн тулд зав чөлөөгүй ажиллаж бүр давхар ажил хийдэг болсон. Би ингээд айлын том охин байсан учраас тийм ээ доороо байгаа 2 дүүгээ харж хандахын тулд сургуулаасаа гарч аавыгаа ажилдаа явсан хуурна би одоо гэрийн ажиллаа хийх 2 дүүгээ одоо асарч хардаг болсон юм аа. Тэгээд ингээд энэ байдлаасаа болоо би боловсрал эзэмшиж чадаагүй. Тэгээ хэрвээ ээж биднийг хайж яваагүй байсан бол би сургуулаа төгсгүйсэн, би боловсралтай болох байсан. Тэгээ бид нар ингээд мөнгөгүй байсан учраас тийм ээ дөнгөж намайг ингээд дунд сургуультай илсэн орсон эхний жил л би ингээд сургуулаа хайсан гэж. Тэгэд ээж ингээд биднийг хаяад явсны дараа манай нах зэгч ингээд надтай ирж уулзаад тий ингээд одоо надад ингээд манай гэрийн ингээд нөхцөл байдал ямар хүнд байдалтай байгааг ярьсан. Би айлын том хүүхэд байсан учраас тийм ээ сургуулаасаа гарч 2 дүүгээ тий гэрийн ажлаа хийхээс өөр аргагүй юм байдалтай би тулгарсан. Тэгэл одоо ингээ боловсрал эзэмшиж чадаагүй дээ. Би бол маш их харамсдаг. Надад бол одоо ингээ ажил хайгаад явхад маш хэцүү байдгаа гэж ярьж байгаа. За ингээ том охин мэдээж мэрэгжил эзэмшээгүй учраас цалин багта хар ажил хийдэг юм байна. За ингээ эднийх түрээсийн байранд амьдардаг бөгөөд энэ том охин 2 хүүхэдтэй гинэ. Тэгээ мэдээж 2 хүүхдээ одоо их сургуульд орох насны хүүхдүүд болцсон учраас одоо нөхөртөөгөө хоёулаа бас л одоо ингээл өдөржин шүнжин таарлцсан хар ажиллаа хийгээл одоо чөлөө завгүй ажиллаж 2 хүүхдээ одоо их сургуульд оруулахыг үнэхээр хүсдэгэ гэж. За эднийх бол хизээч мөнгө санхүүгийн хангалуун байдалтай амьдарч үзээгүй бөгөөд те юу хаяад явсан ээжийнхээ имжлэгээнийхэн зардлыг бол түлх мантай өөрсдийгөө яайдаа гэж амьдарч байна гэж хэлсэн байгаа. За Жов юунагийн дурлалт ир бол ярихтаа ингэж том охиныхын энэ яриаг сонсон хөдөл ингэж аахгүй амар тэнэг. Мөн та нар төрсөн ээжтэй ингэж хандж байгаа бол ер нь энэ бүх явдалтай танаа ээж ч ерөнсөө ярих юм бол надад ч гэсэн падгүй штэ. Би хуулийн дагуу ярих юм бол танаа ээж надтай 18 жилийн турш амьдэрсэн ч гэлээ. Миний эхнэр бишээ. Бид хоёр гэрэлдээ батлуулаагүй. Ийм байхад бол одоо би хорт тавдартай ээжэд чи ер нь ягаа санаа тавьж халамжилж энэ үртэл ер нь явах ёстой юм бэ. Танаа ааваас чинь тэ ээж чинь гэрэлтийнхэн баталгаагаа салгуулаагүй штэ гэж хэлдэг. За ингээд бол том охин уурлаад тий тэр одоо чиний ихнэр биш юм бол тэгээ хиний ихнэр болж таарах вэ? Тэр чамтай одоо амьдрна гээд 3 хүүхдийн нөхөртөөгөө хаяад явсан биз дээ. Тэгээд одоо чи манай гэр бүлийнхнийг үүмүүлээгүй байсан бол 18 жилийн өмнө манай гэр бүл сүрхгүй байсан штэ. Одоо тэгээ чи яаж ингэж ярьж чадчихна гэж байгаа байхгүй юу? Тэгээд ээж ингээ бидрийг хаяад явхад бол би ээжийн оронд тийм ээ ингэж үүрэг хариуцлагыг нь үүрч насандаа ахтахаар би зовлон туулж ирсэн. Ээж хоёрыг салаагүй байсан бол миний хүүхэд нас тийм ээ аз жаргалтай өнгөрөх байсан шүү дээ. Одоо чи тэгээд манай ээж ингээ хаяад явна гэж байгаа гинэ гэж ингэж том охин хэлдэг байхгүй юу?
За тэгсэн чинь нөгөө дурлалт ирнэ хариут нь ингэж аа. Яг одоо би ээж чинь тэр байгаа хэвтэж байгаа эмнэлэгтэнд би бол хаяад явна. Дахиж ээжтэй чи хайрцах ч үү гэж хэлдэг. За тэгэхэд бол одоо бага охин нь хэлж байгаа байхгүй. Чи ээжийг хаяад явах юм бол одоо чамтай хариуцлага тооцох хэрэгтэй юм байна. Чи ээжтэй 18 жил амьдэрсэн биз дээ гэж хэлж байгаа. За тэгэхэд бол дурлалт ирнэ бол тий чи яагаад намайг буруутгаад би бол баг л энэ бүхэнд буруугүй штэ гэж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь эдгээр ингээд хооронд нь хэрүүл болоо тий чи буруугүй бол ер нь хэн буруутай юм бэ? Энэ олон жилийн турш тий аавыг одоо хаяад ээж чамтай л хамт амьдэрсэн биш гэж юу? Ер нь чамд ер нь ухаан санаа ухамсар гэж байна уу гэж хэлж байгаа байхгүй юу. За тэгсэн чинь бас X нөхөр нь гэсэн одоо хүүхдүүдээ дэмжээд ингэж хэлж байгаа байхгүй юу. Та хоёр чи ер нь нэгэндээ те хайртай дуртай гэж одоо тэр олон жилийн өмнө цухтаа явцсан биз дээ. Тэгээ тийм болол энэ олон жил ингээ хамт амьдраад явж байгаа юм биш үү. Тэгээ одоо чи тэр жоо юунаг одоо хаяад явж яаж чадчихэна гэж хэлж байгаа. Тэгэхэд бол охтууд нь тийш дээ та хоёр чинь дурандаа л хамт амьдрахаар явсан. Тэгээ ганц 2 жилч биш бүр өчнөөн жил хамт амьдрчаад гэж хэлж байгаа байхгүй. За энэ Жон Юна бол ер нь 3 хүүхэд төрүүлсэн гэж би одоо түрүү хэлсэн. За энэ 3 хүүхдийн 2 том нь охин одоо бага нь хүү юм бэлээ. За тэгээд ээж нь хүүхдүүдээ хайж явсан цагаас хойш дахиж огт холбоо бариагүй, уулзаагүй бөгөөд нөгөө X нөхөртөөгөө ч уулзаагүй гэрэлтийн баталгаагаа одоо цуслуулаагүй байсан. Энэ Жон Юна өөрөө л одоо зүхтаад ор сургуу алгуулсан тунд холбоот байсан байгаа. За ингээд эдний хэрүүл бүр ингээд цаашаа ингээд лавшраад бүр ингээд зодон болсон тул одоо нөгөө эвдрүүлэн зуршлагч чинь тийм ээ нөгөө дурлал залууг ээжийнхэн дурлал залууг аваад за одоо ингээд гарцгаая гэдэг ингээд зайдуухан газар очиж жоод энэ хүнээс ярьслага авдаг ба. Тэгсэн чинь дурлалт ирнэ бол тэгж хэлж байгаа. Би юу гэж одоо Жон Юнаг хаях вэ? Би зүгээр одоо эдний энэ 3 хүүхэдтэй нөхөрдөн л зүгээр сэтгэл зүйн тактик хэрэгжилж яахгүй да. Тэрнээс бол би одоо эхнэрээ орхиод явахгүй гэж хэлдэг. За тэгээд X нөхөр нь бол одоо ингээд ярьж ийн л да. За одоо энэ ингээд гэрэлтийн баталгаагаас салгуулаагүй гэдэг ингээд надад ингээд хэлж байна. Ясам дээр би энэ олон жилийн турш одоо Жон Юнагаас салахгүй байхгүй гэсэн юм бол одоо байхгүй. Тэрийг би бол одоо гэрэлтийн баталгаагаас салгуул гэж хэлээ. Тэр өөрөө л ор сургуу алга болсон гэж хэлж байгаа. За тэгээд тэгсэн чинь энэ дурлалт ирнэ тэгж хэлж байгаа байхгүй. Тийм л юм бол одоо чи хуулийн дагуу бол Жон Юнагийн нөхөр хിവэрэл биш дээ тий. Тийм юм чинь одоо эхнэр чи ингээ өвтчүүд хахад чи одоо хууль ёсны дагуу нөхөр нэм чинь чи яхаараа тэр нь тусалдаггүй. Чи бол тэр нь туслах үүрэгтэй шүү дээ гэж хэлж байгаа байхгүй. За тэгээ X нөхөр нь гэрэлтийн баталгаагаа түрүүн хэлсэн тий. Одоо салгуулаагүй бол одоо миний буруу биш. Та хоёр өөрснөө л зугтсан. Ирээд бол одоо салгуулах байсанд бол одоо би хизээж тэгж үгүй мүгүй гэхгүй байхасаа гэж. За ингээд энэ эвлэрүүлэн зуршлагч тэр X нөхрийнхэн гэрт нь бол очдөг байгаа. За ингээд зураг авалтын баг бол одоо гэрт нь ороод ингээд хардаг. За тэгээд тэр эвлэрүүлэн зуршлагч ингэж ярьж байгаа юм л. За та магадгүй эмэгтэй хүнтэй хамт амьдарч исэн бол одоо танд тэр эмэгтэй чинь тийм ээ орон гэрээ цэвэрлэх, тогтоо тухтай амьдрах, хоолунд хийхэд одоо танд туслах байсан бах та гэхэд X нөхөр нь бол хэлж байгаа. За эмэгтэйчүүд бол одоо ингээ мөнгөтэй ирэх хүнийг одоо хайдаг, хүсдэг болсон. Надад мөнгө байхгүй учраас би ерөөсөө эхнэр аваагүй. Тэгээд одоо бол би нэгэн төгшөрчээ. Надад одоо эхнэрийн хэрэг одоо аль хэдийн байхгүй болсон гэд хэлж байна. За тэгээд та өөрөө хоол ундаа хийж иддэггүй гэхэд хэрвээ одоо хүмүүс над дээр ирэх юм бол одоо миний хүү надад хоол хийж өгдөг. Би одоо ганцаараа байх үед бол одоо байнга л өөрөө хоолоо идгээ. Тэгээд ингээд хүүхдүүд маань ингээд том болоо тусдаа гарснаас хойш бол одоо энэ X нөхөр нь бол одоо 100 м квадрат байранда ганцаараа амьдардаг болсон юм байна. За ингээд тэр өнгөрсөн 18 жилийн хугацаанд дахиж хизээч гэрлээгүй. За эхнэр нь 3 хүүхэдтэй хаяад явах үед бол одоо сэтгэл санааны хүнд цочролд орсон байна. 3 хүүхдийн ихэн тийм ээ өмнө нь бол одоо хамт амьдардаг байхдаа амар залхуу байсан бөгөөд гэр орны ажилд маш муу одоо байнга мөрөөдөд тоглодог эмэгтэй байсан гинэ энэ Жон Юна. За ингээд энэ хоёр ч гэсэн одоо нөгөө 3 хүүхэдтэй болохоосоо өмнө гэрлээд ингээд байр худалдаж авахд ч гэсэн Жон Юна бол ямар ч мөнгө цанхүүгийн хувь нэмэр оруулаагүй гэж байна. За тэгээд энэ бүх өнгөрсөн таагүй дурсамж бол тий X нөхөрт нь ер нь бүх эмэгтэйчүүд түүний одоо X их нэртэй адилхан юмаа гэсэн одоо бодол сэтгэлийг ер нь төрүүлсэн гэж байна. За ингээд бол тэр бол хизээж өөр эмэгтэйг эхнэрээ болгож аваа ер нь хүн амьтандаа дахиж гэрлэе гэж хайгаачгүй бодоочгүй гинэ.
За мэдээж бол энэ хүн тийм ээ 18 жилийн турш 3 хүүхдийн төлөө уйггүй хөдөлмөрсөөр иржээ. Тэгэд ингээд том охин нь бол өнгөрсөн хугацаанд одоо том охин маань их зовсон. Одоо ингээд хүүхдүүд маань өсч том болоод тусдаа нэгэнд гарсан байна. Одоо л миний нуруу тэнийж байна да. За гэвч бол одоо би хүүхдүүдийнхээ ээжийг тийм ээ ингээд ийм байдалтай болцсон. Ингээд энэ олон жилийн дараа гарч ирсэн. Ингээд өвдсөн байгааг нь бол үнэхээр өрөвдөж байна. За гэсэн ч бол одоо хүүхдүүд маань өөрсдөө л ээжтэйгээ уулзах үгүй эсгээ тэд шийдвэрээ гаргах ёстой. Би бол одоо хүүхдүүдийнхээ шийдвэрт хөндлөнгөөс оролцохгүй гэж хэлсэн. За ингээд энэ хэрүүл болсны дараа бол том охин ч гэсэн бас ингээд тайвшраад ингээд ярилцлага өгсөн байна л да. За тэгэхэд бол тэр ингэж хэлж байгаа. Том охин нь за ээж биднийг хаяад явсан яг тэр шүн те миний зүрх сэтгэл ингээд амар хизээж идгэршгүй шарах авсан одоо нөгөө сэтгэлийн таруумаатай болсон те би одоо ч ээжтэй ингээд хаягдсандаа би гомдож явдаг энэ бүхэн миний сэтгэлээс бол хизээж гардаггүй гэж хэлсэн. За ингээд эвлэрүүлэн зуршлагч бол бас ингээд энэ хэдийн уур муурын гарсны дараа бас ингээд ятгаал те та язчууд ээж дээрээ очиод уулзчаач гэдгсэн. За ингээд дараагийн өдөр нь бол том охин нь эрэгтэй дүүгээ дагуулад одоо эмнэлэг дээр очиж ээжтэйгээ уулзсан байна. За тэд нар одоо том охин ингээд дүүгээ дагуулад бүр 18 жил одоо хараагүй хаяад явсан ээжийнхээ одоо хор тавдартай болоод хэвтэж байгаа эмнэлгийнхээ өрөөнд нь бол ордог. За ингээд эмнэлгийнхээ өрөөнд нь ороод энэ хэд чинь ингээд нэгнтэйгээ бас ингээд бишүүрхэл эвгүүл байгаа юм л да. Тэгээ том охин нь бол одоо дурамчхан ээж рүүгээ хараад ээжээ гэж дуудаад тэгээд яг нэг жоохон ойр зүрээ авчирсан эргэлт мэргэлтийн юм өгдөг баг. За ингээд тэд бол нэг их юм яриаггүй маш богинохон яриа өрнүүлсний дараа одоо том охин нь эрэгтэй дүүгээ дагуулад ингээд эмнэлгээс гараад явдаг. Хичнээн олон жилийн дараа тийм ээ их хүүхдүүд уулзаж байгаа ч гэлээ хоорондоо бол ерөөсөн маш хүндий байсан тэд нар. За ер нь бол тэгээд аргачихгүй зүтэй. 18 жилийн өмнө өөрийн дур хүслээс сонгоод жаргалаа хөгөөд явсан эмэгтэй ийм байдалд бол орсон үүлийн өрөө гэж бол асууж илээ хүмүүс. За тэгээд Жов Юна тэртээ 18 жилийн өмнө дурлалт одоо залууга дагаад эр нөхрөө 3 нэлэх хүүхдээ хаяад зугцсан. За гэвч цагийн ирэхээр зугцсан хоёрын хайр нь бүдгэрч үлгэрт гардаг шиг сайхан амьдрч чадаагүй юм байна. Бүрч дордож хорт хавдраар өвчин тусч эмчилгээний төлбөрөөч төлж чадахгүй ингэж амьдрсан байна. Энэ 18 жилийн оронд юу хийжсэн юм бэлээ тий. За тэрээр одоо ээж гэдэг нэрийг ашиглан хүүхдүүдийнхээ амьдралд эргэн ирэхийг хүсч байгаа ч гэлээ 18 жилийн хугацааг яаж нөхөж чадах вүлээ? Ээж байна гэдэг бол тийм ээ биеийг нь төрүүлэхийг хэлдэггүй юм аа. Үр хүүхэдтэй их хүний үүргээ гүйцэтгэх ёстой одоо байсан ч Жов Юна бол зүгтсэн. Одоо тэрээр гинт өөрийгөө их хүн гэдгээ санааж хүүхдүүдээсээ тусламж хүсэж байгаа нь хаягдаж хоцорсон 3 хүүхдүүд нь аль хэдийн ээж гэдэг хөнгүүгээр амьдралд амьдарч өсөж том болж сурчээ. 3 хүүхдийн сэтгэл зүрх бол яаж шархалсныг Жов Юна бодож үзэхгүй байгаа гэж юу? За жаргал хөөж үрээ хаяж явчихад өтөлж өвдсөн цагтаа хүүхдүүдтэй гэдгээ санаж байгаа нь үнэхээр харамсалтай. За ингээд өнөөдрийн маань дугаар үүгээр дуусч байна. Тэгээд та бүхэнд бол мэдээж бас би одоо энэ нэмэгтэйг юу гэж бодож байгааг бол одоо асуултыг бас та бүхэндээ үлдээ. Гэхдээ миний бодлоор бол одоо яаж ч бодсон тий одоо муу эцэг их гэж бол үнэхэр байдаг. Гэхдээ болоо дорныхан бид нар бол юу гэдэг эцэг их чинь л бол эцэг ихийг хүндэл гэдэг. Тэгвэл муу эцэг ихийг хүндлэх шаардлагагүй шүү дээ. Бодоод үзэлдээ 18 жилийн өмнө чамааг хөсөр хаячаад яаж амьдрнаа уу, яаж том болно уу, чамааг сургуульд орох, их сургуульд орох яах ч нүл тоогоод би энэ залуудаа л жаргалтай байл болоогүйд хаяад явсан хүнийг чи ээжигээ гэж тооцоод яагаад тэр эмэгтэй хүндлэх ёстой гэж би бол тэгж бодохгүй байна. Тэ их хүн гэдэг бол тэ яагаад үр хүүхдээ төрүүлчээж ингээд хөхөө шууршиг хаяа явчих болохгүй үстэй. Яаж тэгэж зүрхэн сэтгэл нь өвдөхгүй эмтэрхгүй байж чадж байна. Тэгснээ нэх амар хөгшөрчөөл би өвдлөө ярьлаа. Та нарын миний эмчилгээний зардлыг түлж гэж шиг. Би бол муу эцэг ихийг бол уушлах хэрэггүй л гэж бодож байна. Би бол уучлах чадахгүй. Үннээ л хэлээ. Би одоо ингээд нэг тий худлаа жүжиглээд нэг би бол хэрвээ миний ээж намайг тэгээ хайж яваад 18 жилийн дараа мөнгө дөрөнд хийл тий одоо би та нарын ээж мэж гэсэн бол би бол ер нь бол би уулзахчгүй л байх байсан тий. За ингээ өнөөдрийн маань дугаар үүгээр дуусж гин. Дараагийн дугаар хүртэл баяртай. Хүлээвч үзсэн та бүхэндээ баярлалаа.